Кофе зэ нэвтрүүлэгтээ хамт оролцож та бүхэндээ баярлалаа. Бид үргэлжлээ та бүхний дараагийнхаа зочинтой уулзахад бэлэн болсон байна. За өнөөдрийн бидний студидээ урьсан зочин бол Андийн ихтгэл зөвлөл компани үүсгэн байгуулагч Захирал Хишиг юм. Танд өглөөний мэндийг хүлээн зөвшөөрлөө. Аа за сайн байна уу мэдээ. Сайхан амарсан. За. За тэгэхээр хоёлаа үзэгчтэй ямар ч за аяллахын тухай танилцуулахаас өмнөхөн за Анду Travel-ийн аяллууд хэмээх энэхүү сайхан аялын компанийхаа тухай мэдээлэл хүргэе гэж бодож байна. За болноо. Аа ерөнхийдөө бол би өөрөө энэ аял жуулчлалын салбар руу ороод удаагүй ерөнхийдөө 2 жил орчим. Гэтэл бизнесийн салбарт төрөл бүрийн салбарт нь 15 жил зүтгэснийхээ туршлаган дээр үндэслээд аял жуулчлалын салбар руу ерөнхийдөө бол ороод 2 жил болж байна. Одоо энэ чинь 2023 оны 5 сарын 31-нд би яг энэ компани үүсгэн байгуулад тэгээд 23 оны турш ерөнхийдөө аял жуулчлалын туур агентаар ажиллаж байна да. Одоогийн байдлаар та ер нь одоо ингэж байна шүү дээ тийм ээ яг аялал жуулчлал руу ороод 2 жил болж байна гэдэг. Аялал жуулчлал гэдэг ер нь Монголд маш их өрсөлдөөнтэй салбар болсон байна гэдэг нь яг өнөөгийн цаг үеэс харагддаг. Тэгээ энэ зүйл рүү ингээд гинт сэтгэл зүрэх одоо шулуудаад ороход бас мэдээж хүндрэл бэрхшээлтэй зүйл байгаа. Ололт амжилттай даваа талтай зүйл байгаах тийм ээ. Ер нь бол аливаа бизнест ямар ч бизнест ерөөсөө өрсөлдөөнгүй. Гэхдээ яг миний хувьд бол хувь хүний маань хувьд өрсөлдөн гэхээсээ илүүтэйгээр хамтрах одоо эвлэлдэн нэгдэх гэсэн зорилгоор аливаа бизнесийг эрхлэх дуртай. Мэдээж өрсөлдөөн бол байлгүй л яг уу. Би ерөнхийдөө бол яг уу зочлох үйлчлэгээний салбарт 1 жил гүйцэтгэх удирдлагаар ажиллаж үзээд энэ аялал жуулчлалын салбарын боломж бололцоо бизнесийнхэн цар хүрээг олж харсан гэж ойлгож байна. Тэгээд мэдээж манайх дөнгөж шинээр нэгдэж байгаа туур оператор алдаж оонох тэгээд дуршлаг тэ дутах аливаа зүйл гарч байгаа ч гэсэн бид нар аливаа нэг аялал болгон дээр апдейт хийгээд бид нар энэ дээрээ шинжилэлт хийгээд хэрэглэгч нартаа ерөөсөөл сэтгэл ханамжаа 100% сэтгэл ханамж борлуулдаг баг хамт олон болохын тулд ажиллаж байгаа. Таад мань бол яг компани үүсгэн байгуулаад 1 жил болж байна тийм ээ одоо Андуу Travel аялууд. Тэгэхээр энэ 1 жилийн хугацаанд бол маш олон газар лөө одоо аяллаа төлөвлөөд олон жуулчдыг олон иргэдэгээ сайхан аялуулсан баха гэж бодож байна. Гэт энэ тухай аялаа дэлгэрүүлж яарэ. За ерөнхийдөө бол яг одоогийн байдлаар манайх Хятадын болон Оросын зах зээл дээр зах зээл рүү одоо Монголынхын жуулчдаа гаргаж байна. Нийтдээ бас яг шинэ үүсгэн байгуулагдсан туур операторын хувьд бол миний хувьд бол нэлээд акцтай явж байгаа гэж өөрийгөө бодож байгаа. Өшөөч илүү хийх ажил маш их байгаа. 20 гаруй албан байгуулгын 250-аад хүнд үйлчилсэн байна. За тэгээд бас 10 гаруй гэр бүлийн тусгай аяллууд гаргасан байна. Бас яг Хятадын зах зээлээс бид нар нэг 60 орчим хүн л өнгөрсөн зүүн. Одоо нэг аутбаундар аваад Улаанбаатар, Арангай, Хөвсгөлийн чиглэлд явуулсан. Өвөр Монголынхаа зах зээлээс бид нар бас нэг 40 орчим хүн авсан. Ерөнхийдөө бол нэг имерхүү л одоогоор ажлын туршлагатай байна. Гэхдээ мэдээж анх ажил эхэлж байснаа бодвол аялал жуулчлал гэдэг үгнийхээ А усгийн ойлгож л яваа гэж өөрийгөө боддог. Я харахгүй тэгэл өдрөөс өдөрт цаг хугацаа явах тусмал бид бүгөөргөнд хэлэн тийм ээ илүү олон үйлчлүүлэгчтэй олон хүмүүс ч нэг одоо ерөнхийдөө бол олон жил болсон аялын компаниг сонгож үйлчлүүлдэг бол одоо хин нэлүүд нэг туршлагатай байна гэдгээс үл хамааран хин нэлүү сайхан газар үзүүлэх нь найдвартай тав тухтай аялыг бүтээх нь гэдгэрүүл одоо сонголт хийдэг цаг болчихсон байгаа штэ. Би бас яг энэнийг л маш сайн мэдэрч байгаа л ба. Анх бол мэдээж туршлагагүй, надад нэг тодорхой хэмжээний аяллалын хөтөлбөрөөс өөр юу ч байсангүй. Тэгэхэд бид нар баг багаар хүмүүстэй үйлчлж байгаа үйлчлэгээгийн минь цааш нь манай монголчууд нэг тийм рефролтны хүмүүс шүү дээ. За өнөөдөр би энэ хүмүүст маш гоё сэтгэл ханамжийг үзүүлээд 10 хоногийн энэ хүмүүстэйгээ өнгөрөөхөд энэ хүмүүсийн хүсэл сонирхолт нь нийцүүлээд өлсөхгүй, ядрахгүй, цутрахгүйгээр одоо дурсамж дүүрэн аялуулж чадсан учраас энэ хүмүүс маань дараа дараагийн хүмүүстэй санал болгоод ер нь бол анх эн чин 9 сар хүртэл 6 сараас 9 сар хүртэл бид нар Монголоос ерөнхийдөө 2 хон л байгуулга гаргасан. Тэгээд 9 сараас хойшоо бол ерөнхийдөө бараг сард нэлээд олноор нь гаргадаг болсон. Энэ бол бид нарын үйлчлэгээний мал үр дүн багх л гэж боддог. Дээрэс нь бусад туур операторудаасаа бид нар юугаараа ялгагдах ёстой вэ гэдгийг олж харсан. Яагад гэвэл за ер нь бол Хятадын болон Оросын зах зээл дээр ажилладаг туур операторууд маань ер нь дэлхийн бараг Турк, Вьетнам, Зүүн Өмнөд орныхаа айцханд ялгаа байхгүй. Манай туур операторууд өөрсдөө аялал зохион байгуулалт
чаддгүй ихэнх нь. За тэд нар маань яадаг вэ гэхээр бос нөгөө нэг туур агентуудтай хамтраад тэднэрт хүмүүсээ одоо шилжүүлдэг. А тэгвэл бид нар хятад болон Оросын зах зээл дээр бид нар өөрсдөө одоо аяллаа 100% зохион байгуулдаг гэж хэлж болно. Тийм учраас бид нар аялагчдынхаа одоо ерөөсөө асуудаг миний гол юм л за хитээс хитэн насны хүн аялах вэ? Үндсэн нөгөө маршрутууд байгаа шүү дээ. Тэрнээс гадна хитээс хитэн насны хүмүүс вэ? Ямар ажил мэргэжлийн хүмүүс вэ? Насны онцлог маш чухал байдаг. Эрэгтэй эмэгтэй ч гэсэн маш чухал байдаг. Ингээд энэ бүх хүмүүстэй тохирсон одоо би хэлдгийн 15-аас дээш хүн бүрдүүлээд хүрээд ирээ. Би та нарт хятадд хаашаа хэлмээр байна? Юу үзэж хармаар байна? Би тэр болгоны чинь би бүгдийн чадлынхаа хэрээр зохицуулаад өгье. Аа тэгэд дээрэс нь манайх бусад туур оператороотойгоо яг ижил үнээр аялал гаргаж байгаа ч гэсэн хүмүүс маань одоо хөтөлбөрийг маш сайн хардаг болсон. Урд нь бол нэг хэсэг анх харддаггүй байсан байхгүй юу? Яг намайг ажиллаа эхэлж байх үед үнийг харддаг байсан байхгүй юу? Одоо бол хөтөлбөрийг харья. За яг юу үзүүлэх нь вэ? За хөх хотод аваачаад нэг дэлгүүр рүү оруулаад бид нарыг 5 цаг хайчаад явах нь уу яах нь уу? Тэгэхэд над тийм хүмүүс хүртэл таарчсан л да. Манай найзууд дундаас шүү бүр. Хөх хотод юу үздэг юм? Зөндөөл очиж ирсэн. Үзэх юм байхгүй шүү дээ. Аялын компаниар ч гэсэн явж ирсэн гэж байгаа байхгүй. Тэгээ юу гэсэн хөх хотод ч гэсэн дээ бид нар чинь энэ чинь Өвөр Монголын маань нийслэл үзэж харах юм маш арим шүү дээ гэдгсэн чинь хэмэтхүү нэг дэлгүүр рүү оруулаад л хүн нь 5 цагийн дараа ирэн шүү гэд алга болсон. Тэгээ бид нар тэр дэлгүүрээс нь авах ч юм байгаагүй. Одоо эргээд бодоход Ванда Плаза Малдаса нөгөө брендинг дэлгүүрт оруулсан юм шиг байна. Тэр нь харьцангуй нөгөө нэг манаахны дундаж давхаргынханд үнэн нь бол харьцангуй өндөр байхгүй юу? Тэгээд над тэгэж хэлжсэн. Би ер нь бол энэ альва ажлынхаа аюуг танин мэдхүн тал руу нь их хандуулдаг. Яагаад тэгэхээр бид нар тэнд шопинг хийх гэж хятад орох юм бол яах юм бэ? Ирээндээ л хийчих түүг. Тийм үстэ. Гуанжуу ч юм уу, Бээжин ч юм уу тэнд бид нар нэг ширхэг юм авч чадахгүй шүү дээ. Тийм учраас танин мэдхүүний тал руугаа илүү төлхөө анхаардаг хүмүүстэй энэ хотод очисных, энэ хотынхын онцлог нэг сайхан ямиг үзүүлчи. Ерөөсөл аял гэдгийнх нь утгыг нь харуулъя л гэж боддог. Бусад компаниудаас бас ялгарх онцлог нь үүндээ яваад шүү дээ. Тийм. Энэ нь ч бас нэгэн давуу тал болоод одоо манайхыг зорих хүмүүс нилийн ихсэж байгаа нь би бас энтэй холбоотой гэж боддог. Дээрэс нь би үйлчлж байгаа үйлчлэгийн ажилтан буюу аяллийн ахлахуудаа хилдгийг бид нар бол өнөөдөр нэг ширхэг аяга ч юм уу те нэг ширхэг үзэг зарж байгаа. Бараа бүтээгдэхүүн зарж байгаа хүмүүс бол огт биш шүү. Бид нар үйлчлэгээ гэдэг бүтээгдэхүүнийг зардаг. Сэтгэл ханамж гэдэг бүтээгдэхүүнийг зардаг. Ийм учраас бид нар монголчууд маань монгол жуулчт маань сэтгэхүүн маш өрмөц жуулчт. Бид нар гаднаас ирж байгаа жуулчтай харж байгаа шүү. Тэр хүмүүс бол энэ гэрээний дагуу бүх юм байхад л нэг тийм айхтар өндөр шаардлага тавихгүй. Манай монгол жуулчт маань бас нэлээд өөр. Ингээд явж ясна гинт гинт дотор нь ингээд за одоо яг энийг нь ингэчээд өхүү гэд нөгөө докторгүй төрлийн жуулчт байхгүй юу? Яг нэг гэрээнийхээ дагуу явдггүй. Одоо ингээд нэг хамт олон аваад явж ийла. Нэг 20 хүн аваад явж идэл чинь одоо ингэж нэгэнт их ч ингэж энд ирснийх нэг бид нар нэг энд нь энд ороод үсчмээр байна. Уг нь бол бид нар аял гарахаас өмнө маш сайн ярилцаад хөтөлбөрөө гаргаж байгаа шүү дээ. Тэгэхээр л огцом огцом тийг нь тэгээд тэрийг нь ч гэсэн би бас чадлынхаа хэрээр за нэгэнт л энэ хэд маань ажиллаа тий ажилласаа хэсэг гин ч гэсэн хүн дээрээд явж байгаа юм чинь чадлаа чадал хүрвэл би зохицуулаад явуулаад өгдгий боломж уулцаагаараа. Тэгээд дээрэс нь бас нэг юм ийм манайхан маш сайн анхаарах хэрэгтэй. Аялын хөтөлбөр одоо Хятад болон Өвөр Монгол компани аялын хөтөлбөрүүд ихэнх нь өглөөний буудлын цай оройн хоолтол байдаг юм. Ягаад тэр хүмүүс маань эрэнч орж үзээгүй орон нутгаас ч тэр хотоос ч тэр зөндөө юм байдаг байхгүй юу? Тэр хүмүүсийнхээ бид нар хаанаас хоол олж идэх гэх юм бэ? Тэгэхээр би чадлынхаа хэрээр хүмүүсийнхээ өдрийн 3 хоолыг нь ер нь аль олох тэр хүмүүстэй илүү нэг зардал гаргахгүй шиг аялуулах юмсан л гэсэн хүсэлтэй явдаг. Яг уу тэгэд хилдэг та нар хэрвээ айхтар их шопинг хийхгүй л юм бол та нар нэг тед орчин байхад ер нь бол болчихно дөө. Ягаад тэр үзүр үйлчлэгээ чинь багтцсан. За үнэхээр багтаагүй нэг багтах боломжгүй те ганц хоёр юм ийг нь тим тим үнтэй байдаг шүү. Тим учраас тэдэн төргөө бэлдээд яваарайч гэдэг юм уу. Ингээд зөвлөгөөг бол маш сайн өгдөг л дөө ер нь бол. Тэгэхээр яхаар го нэг аялах гэж байгаа хүмүүсийн мань хувьд ч гэсэн санхүүгээ төлөвлөжин тийм ээ. Тэний одоо зөвлөгөөгөр бол санхүүгээ төлөвлөө. За очиод нэг иймэрхүү зүйл авахд болох юм байна. Мэдээж нэг аялалд явсан хүмүүс ч юм бас буцаад гэртээ ирэхдээ нэг сайхан тийм дурсамж маягийн зөвлөлтөө хүртэл ирэх гэж боддог шүү дээ. Тэгэхээр эдгээр зүйлүүд нь зөвлөгөө их сайн хүрдэг юм байна гэж харж байна. Тэгээд жил хүрэхгүй хугацаанд бол
20 байгууллагын ажилтнуудыг сайхан аялуулсан байна. Гэр бүлүүдийн дунд гэр бүлийн аяллыг сайхан зохион байгуулсан гэдэг бол бас их том амжилт гэж харж байна л да. Тэгээ та бүхэн манад одоо ер нь ажилчдын хувьд ер нь хідүүлээ болсон байна. Мэдээж олон л өргөжж байгаа. Ер нь бол яг зуны удирдлын хувьд ч юм уу яг аялал их гарч ах үед бид нар аль болох нөгөө мэрэгжлийн оюутнуудаараа юу яадаг одоо нөгөө нэг ажиллах хүчээ бүрдүүлдэг одоо хөтөч гайд гэдэг маань ер нь бол тийм шүү дээ. А яг аяллийн ахлах аяллийн менежер гэдгийн хувьд бол яг одоогоор бид нар дөрвөлээ л ажилладаг. Гурван менежер охинтой. Тэгээд би өөрөө бас ажилладаг. Бид нар чинь аялал гарах тоолонд бараг л зарим тохиолдолд дөрвөлээ ч байхгүй тохиолдол байдаг офис дээрээ. Аль болох нэг нь үлдэх гэдэл хэчээгээд л ингээл апдейт хийгээл явдаг. Одоо цаашдаа бид нар маш их төлөвлөсөн ажил байгаа. Одоогоор бол бид нар яг энэ эхэндээ жоохон аргаа олохгүй бараг л бүгдийг л хийчмээр санагдаад энэ ч хайнааны аяллыг гаргачмаар санагдаад тэр ч тэнгэрийн хаалганы аяллыг гаргачмаар санагдаад энэ ч бээжингийн аяллыг гаргачмаар санагдаад гэсэн хэсэгхэн хугацаа өнгөрсний дараа бодсон. Би ер нь нэг нэг шатаар явах хэрэгтэй байна. Тэгээд бид нар явцсан Хөх хотод манай хамтрагч маань байдаг. Бид хоёр хийч чадсан. Одоо би Хөх хот, Датун, Жинэн, Ордос, Утайн аяллаудаа энэ таван чиглэлд бид нар 100% өөрсдөө зохион байгуулдаг. Нэг ч хятадын компани, нэг ч хятад өвөр Монгол компани оруулахгүйгээр бид нар өөрсдөө зохион байгуулдаг. За, Бээжингийн аяллыг, Тэнгэрийн хаалганы аяллыг, Хайнааны аяллыг тухайн бүсийнх нь аялжуулчлалын компанитайгаа хамтарч гаргадаг. Тэгтээ манайх болохоор заавал нэг шаардлага тавьдаг. Бид нар групп үүсгээд өгч байгаа тохиолдолд манай аяллийн ахлах маань заавал явна. Бид нар хүмүүсээ хин гэдгийг мэдэхгүй хүмүүст богоонд Монголоос суулгаж өгөөд эрен дээр за хүн тосоод авна гэд явуулж чаддггүй. Тэгж үдсэн маш их гомдол гардаг. Нэг Хайнаан руу хүн явуулж ийлээ. Би энд ингээд нэг маш гоё юм яриад ингээд явуулсан чинь очоод тэнд үйлчлэгээ тэндэх одоо нөгөө нэг үн ханш үнэлгээ бүх юм зөрсөв. Тэгэхэд би эргээд ирэхтэн би бүр яг үнэндээ маш хэцүү байдалд орсон. Тэгээ би өнөө учир байдлаа бол хэлсэн. Ийм холын аяллаудаа бид нар одоохондоо авч чадахгүй байгаа. Тийм эн чинь нөгөө хятадын ингээд нөгөө гүндээ байдаг юмудад нь бид нар хүрч чадахгүй. Яг 100% өөрсдөө явах гэхээр хятад ч нь өөрөө бас нөгөө нэг бодлогын хувьд амар тийм хэцүү. Монгол компани очоод тэр аяллуулчлалын цогцлбор тэр юун дээр ингээд гэрээ хийх хуйлцэн ирэх байдгүй үндэс байдгүй юм бэл. Тэгэхээр бид нар заавал нэг хятад болон өвөр Монгол туурыг бараадддаг. Ер нь бол яг энэ холын аяллуудаа. Харин зүүн өнөд орны Ази аяллууд одоо ер нь том утгагүй гарна. Туркийн аяллууд эдгээр бол бид нар хоёр улсын хооронд гэрээгээ хийгээд гарчиж болдог юм байна лээ. Одоо л мэдчихэе. Суралцаал улмал суралцаж байгаа юм суралцаа. Ерөөсөө маш их нөгөө хүнд нөгөө суралцах хад нөгөө хугацаа нас хамаагүй гэдэг л яг энэ дээр л явж байгаа. Одоо бид нар ингээл өнгөрсөн жилийнхэн анх удаага хийж ясан хөтөлбөрүүдээ одооныхтойгоо харьцуулбал манай охтод ярддаг байхгүй юу? Бид нар юу хийгээд тавьчихсан юм бэ? Нодлон яаж энэ аяллийнхаа хөтөлбөрийг хүнд танилцуулж исэн юм болоо гэд. Нөгөө тухайн үед бид нар ч тухайн газараа очиж үзээгүй. Одоо нөгөө хүний бэлдээд өгсөн хөтөлбөрийг харж байгаа шүү дээ. Тэгэхэд би шинээр орж байгаа аяллийн ахлахудаа заавал явуулдгийн. Та нар маань өөрсдөө үзээд төр. Тэ? Бид нар ингээд нөгөө нэг ууж үзээгүй цаг хүнд зарч чадахгүй та адилхан. Бид нар өөрсдөө очиод нүдэрээ хараад за Хөх хотод ингээд ийм юм байдаг юм байна. Амтны өрөл нь ийм юм байна. За Датун хотод очихоор усан парк нь ийм юм байна. Мэдчих юм бол тэр хүн хүнд нүдэнд нь харагдтал ярьж чадна. Бид нар ерөөсөө одоо яг нөгөө нэг өнөөгийн зах зээлийн борлуулагч маш сайн борлуулагч бол өөртөө итгэлтэйгээр борлуулалт хийж ивэл тэнд тэр хүн итгэж авъя л шүү дээ. Тэгээ аялал гэдэг маань тийм хямдхан зүйл биш. Өнөөдөр бид нар гараад нэг талх авахтай адилхан авдггүй. Одоо байгууллагууд маань маш мундаг болж байна. Төлөвлөж байна. Одоо хамгийн анх манахаар аялсан замын үдийн 2 дугаар цэцэрлэгийн хамт олон маань энэ жилжингээ мөнгөө цуглуулж байгаа. Одоо 6 сар тийш явна шүү гэж захиалга өгсөн. Ингээд гэр бүлүүд хүртэл төлөвлөдөг болсон. Би бас өөрийнхөө ч гэсэндэ хэлж байгаа. Бид нар аяллийн компаниар аялахын ач тусыг үүсгэх хэрэгтэй. Та нар маань нэг сар тедэн төр цуглуулчих юм бол бид нар эх жилийнхаа наадмаар бид нар дандаа л хөдөө явдаг. Тэгээ хөдөө явхаар яг үнэндээ одоо дотоодын аяллаач гэсэн бид нар ер нь бол тууруудтай даатах хэрэгтэй гэж боддог. Нэг нь машин барил явдаг. Нэг нь очиход хоол хийгээд би яг 20 онд ахトゥ дөрүүлээ дөрөнгөөр явж утсан байхгүй 14 хоног яваад ирэхэд
3 хоног бос чадахгүй болтлоо ядраад ирсэн. Харин яг тэгдэг. Тэр буруу. Одоо бол би бодчихсан. Одоо энэ өөр юм салбарт ороод энэ ажлыг хийгээд ирсэн чинь миний бодол юу болсон гэхээр Монголоор ч гэсэн бид нар зүгээр л үргөвчөө өрөөл гарыг тэнд илүү хогоорч яах вэ? Тэнд бид нар тухайн хүмүүсийн заасан хоолын нийт чи заасан газар нь хон чи юунд ч санаа зовхгүй. Өнөөдөр бензиман дуусчихвол уу? Тэ? Хаанаас хон олох вэ? Хаанаас хүнсээ авах вэ? Нэг хотоос 7 сард мэдэн штэ та хэд маань 7 8 сард яг ид аяллийн үлрэл хүнс аваад гарахаар муудчих гад. За тэгэл бас нэгнээсээ али аяллийн хөргөгч вэ нүү гэл. Тэгэл нэг болсон болоогүй баах юм аваад явдаг зарим тохиолдолд муудчихдаг. Очоод хаях хэцүү байх хэцүү. Ингээл ер нь бол амар стресстэй, проблемтэй явах хэрэг байхгүй л гэж боддог. Одоо ингээд нэг жиний нот руу би нэг өөрөө байгууллага аваа явж хат бас манай монголчуудын хандлага тийм байхгүй юу? Энэ аялын компаниуд их үнэтэй баха. Их л ашиг олдог баха. Аа, хоёр яваад үзье гэдэг байхгүй. Би чиний ноцод 2-3 ч гэр бүл туслаад, бүр зармийн аялынхаа баг руу оруулаад, даду мадунгууд агуулад явжсэн түүх байгаа. Тэр хүмүүс хямдхан гэж одоо очсон чинь зөвхөн Waterworld гээд усан парк руу н орох үнэн л баг манай аялын зардлын 50% болчихж байгаа байхгүй. Тэгэхэд би хэлжсэн юм. Би угаасаа хүмүүст огтхонч юм нуудгүй. Яагаад тэр үнэн л юм тэр бид нар гэрээтэй уулзраас групп бүрдүүлсэн уулзраас тэрэндээ тодорхой хэмжээний хөнгөлөлтөн дээр л бидний ашиг явдаг юм аа. Та нар нэг нэгээр очоод үзэл дээ амаа авахгүй. Тэгэхэд Улаанбаатараас гараад Улаанбаатартаа буцаж ирэх Жинэйн хотын аялал 650 сая төгрөг. Тэгэхэд зөвхөн тэр Жинэйнд очоод нэгэн хоноход тэр хүмүүс бараг 300 гаруй сая төгрөг зарахаар тэнд ямар хэмнэлт явах вэ? Дээрээс нь өглөө ирээнээс бид нар Жинэйнний галт тэрэг 4 цагт буудаг. Тэгээд тэндээс буухад нөгөө Waterworld нь 9 цагт онгоодог. Тэр хоёрын хооронд миний таарсан гэр бүл хоёр нэлх хөвгт баг хөвгтэй дагуулад бас дээрээс нь чөмдөн сав. Амар надад л хэцүү харагдчихсан байхгүй юу? Ер нь тэгж явж байгаа гэр бүл үзэндээ байдаг. Тэгэхээр манайхан нэг юм ийг ойлгох хэрэгтэй. Аялын компаниуд бол ерөнхийдөө бүх салбарт нь хоол, зочлох үйлчилгээ, бүх үйлчилгээнд дээр бид нар гэрээний одоо тодорхой хэмжээгээр 30 хүн, 40 хүн бүрдүүлж чадсан дээр л бидний ашиг тэнд нэг 10-аас 15% л байдаг. Бид нар ерөөсөө монголчуудаа гаргаж байгаа аялал дээр угаасаа манай бүх туур операторууд хэлнэ. Тэгж айхтар өндөр ашиг нэмдэггүй. За одоо яг нөгөө нэг муу хилдгэр нөгөө гаднаас ирж байгаа жуулчд дээр л бид нар гол санхүүжилттэй хийдэг жилийнхэн. А бусад үед нь улиралд нь явж байгаа монголчууд дээр бол бид нар бие үлбэр ялангуяа за багш эмч тий нөгөө нэг төрийн нэг хүмүүс байж байдаг албаагч маань би тэднийг маш их хүндэлдэг. Би өөрөө багш их сургуулийн 90 онд багш мэрэгчлэр төгсчихсэн. Тэгээд найз нөхөд маань ягаад чи мэдэхгүй дандаа цэцэрлэгийн багш нар байдаг. Тийм болохоор тэр хүмүүсийн хөдөлмөрийг бид нар нэг хүүхэдтэйгээ гэртээ яаж зүдэрдэг байхад тэр хүмүүс бидний 40-50 хүүхэдтэй яаж зүдэрдэг үлээ. Тэгээд би чинь 6-р 10 жилийн хими сонгоны анги төгссөн. 20-33 хүүхэд төгсөөд 28 эмчтэй ангиас эмч биш 5 хүнийх нь нэг. Тэгэхэд тэр эмч нар маань яаж бидний төлөө ажилладаг үлээ. Би хамгийн бага хүүгээ эмнэлэгт бүр 6 сартаа төрүүлчихэд нэгэн хил гаргачаад 5 жил эмнэлгээр явж байхдаа би тэр эмч нарын хицүүг нь тэнд ямар мундгийг нь тэнд олж харсан байхгүй юу? Тийм учраас би тэр хүмүүсийг маш их хүндэлдэг. Тэгээд тэгэл боддог л боломжоор манай октод яварсан дээр хилдгийн царинд захирлаа энэ аялал чинь ашиггүй боллоо шүү гэ. За за одоо яах вэ тэгэл болно шүү дээ. Дараагийнх дээрэл хэдүүлээ ашиг олчих яах вэ болно шүү дээ. Бас юмд наантай цаантай байх хэвээр тийм байж гэж угаасаа нөгөө бид нар өглөгч хүн өөдөлдөг гэсэн философи бид нарт угаасаа маш их хэрэгтэй байдаг. Тэгээд манай туур операторууд маань одоо удахгүй гэсэн ингээд аялал жуулчлалын салбар маань баг багаар өөрчлөгдөж байгаа. Маш мундаг залуучууд орж ирж байгаа. Өрсөлдөх гэхээсээ илүү хамтрах гэдэг үгнийхээ утгыг ойлгосой л гэж боддог. Яагаад гэвэл миний чадахгүй юмыг чи чаддаг бол бит хоёр чаддаг зүйл дээр хамтармаар байгаа байхгүй юу? Би анх нь аялал жуулчлалын салбар руу орохдоо яг ийм гоё бодлоор орсон. Ер нь бол тэгэл ингээд нөгөө одоо 20 жил 30 жил аялал жуулчлалын салбарт явуулсан хүмүүстэй уулзаал. За надад бол ийм боломж байгаа. Би хятад талдаа ингээд хамтрагчтай болохоор би аялал гаргах боломжтой. Надаас ингээд та нар хөхөт Бээжин юу энэ тентхийн аяллалын компанид өгдөг бол надаас илүү боломжийн үнээр
аяллаа надаас аваарэ гэд хэлэхэд за гэсэн ч гэсэн цаанаа ер нь бол жоохон тийм л ер нь хамтран гэдэг үгнийхээ утгыг ойлгодгүй дандаа л өрсөлдөн л гэж хардаг. Өрсөлдөн байгаа байх ёстой ч гэсэн өрсөлдөн гэдэг үг ганцхан зах зээл байгаа үед тэр салбар хөгжихгүй шүү дээ. Тийм үгүй юу? Би бурууч асуучих магадгүй шүү. Би ер нь яг тийм л бодолтой энэ олон жилийн бизнесийн төрөл бүрийн ихэнхдээ ер нь бол үйлдвэрийн салбарт хийжсэн. Тэр миний бодол тэр л их зүг санагдаг. Бид нар ганцаараа өнөөдөр зүтгэх хэрэг байхгүй. Стартап компаниуд маань ганцаараа бүх юм одоо хуучны компаниуд шиг бид нар маркетингийн алба, санхүүгийн алба тэгж олон хүн цалинжуулж стресс хэрэггүй гэж боддог. Маш мундаг залуучууд сошиал маркетингийн баг ажиллаж байна. Санхүүгийн багууд ажиллаж байна. Би одоо бүх энэ юга мэрэгжлийнхэн хариуцсан хүмүүс тус тусд нь өчтөн. Тийм учраас манайх цонхон байдаг. Ягаад гэвэл би тэнд стресс хэрэггүй байхгүй. Би өнөөдөр өөрөө сошиал маркетинга хийж чаддаг ч гэсэн би трийг хийгээд сууж явах надад цаг хугацаа маш чухал шүү дээ. Би пейжтэйгээ нацалтаа сууж явах хоорондоо би эндээс нэг хүнтэй хамтран ажиллах гэрээгээ би эндээс нэг аялал олж ирэх эсвэл би бүр гадаа зах зээл рүү өөрөө явж ямаар байгаа байхгүй. Ийм бодолтой байдаг учраас одоо ерөөсөө энэ маш их өөр аргаар бизнес хийж байгаа. Тэрнээс биш хуучин миний ажиллаж байсан удирдах байсан гүйцэтгэх удирдлагаар нь ажиллаж байсан хувийн компаниуд бол яг тийм л бүтцтэй байсан шүү дээ. Нэг том нүсэр маркетингийн албатай. Тэгэл тэнд яг үүндээ ажиллаа хийдэг хийдгүүг нь мэддэхгүй нэг хитэн хүн санхуу гэдэл миний нэг ажиллаж байсан газар л маш олон нэгтлэнтэй байсан. Дөрвөн хүн салбартай. Тэгээ тэр би бүр яг үнд тухайн үед ч гэсэн амар гайхдаг байсан л та залуу байсан ч гэсэн. Энэ олон нэгтлэнээр юу хийд юм болоо гэж боддог байсан. Тэгэл тэнд ховжив яг нөгөө нэг ажлын бүтэмжгүй нөгөө нэг юу тэндээс харагддаг байсан. Тэгээ одоо яг ер нь бол сүүлийн залуучууд мундаг. Тэгэж хамтрахаар шийтээ. Одоо тэгэхээр Андуу Трэвлийн аяллаудын хамгийн ойрын хугацааны аялал бас ямар аялал төлөвлөгдсөн байна? Төлөвлөгдөх гээд одоо бүр гарах гэж байгаа. Одоо нөгөө баталгаажчихсан гэсэн үг. Гэхдээ манайх тийш нэг амар юу яадгүй юм аа. Бусад газрууд одоо тэгээд гаргаддаг л болол тэгж зарладаг л дээлгүй дээ. 7 хоног болгон тэгэн нэгэн гэсэн би ерөөсө гарах төлөвлөгөөгүй. Нэгт хүнэн цөөхөн байвал за яг нөгөө нэг бид нар өөр компанид өгдөг компани хавьд бол хамаагүй 10 ч байсан тэр хүмүүсээ урагш нь явуулчихдаг байхгүй юу. Бид нар болохоор ер нь тэгдэг үү. Манайхаас нэг аяллийн ахлах дагаад бас мэрэгжлийн аяллийн ахлах маань заримдаа хөтчөө хийж чадна. Зарим нь хятад хэлэхгүй. Хятад хэлэхгүй хүмүүс маань хөтчтэйгээ хамт явна. Ийм учраас бид нар нэг хүмүүсээ ерөнхийдөө нэг яг груп аяллаа нэг 20-с дэш байвал гаргачих гэж оддгийг. Тэгээ одоо яг нэг ийм зарчимд орсон. Ингээл байж итл ингээд нэг хөрхэн санал ороод ирдэг байхгүй юу. За захиалга баталгаажаа ороод ирдэг. Би тэгэхэр нэг ингээд байгаа юм. Одоо ингээд 7 өнтэй захиалга баталгаажаад ороод ирэнгүүт нь яг тэр би тэр компанитай тохирсон үн тохирсон юу байгаа штэ нэг хямдрал үзүүлсэн бол үзүүлсэн. Тэгэнгүүт энэ боломжийг ашиглах дуртай хүмүүс байвал ашиглаарэ гэд тухайн аялаа зарлчдгий. Аха. Одоо чинь би 3 сарын 21-нд нэг 10 орчим хүнтэй компани захиалгын баталгаажид ороод ирсэн бахар би тэрэн дээр тэднийх бүр манайх хөхөт датуны аялал маань ер нь бол нэг 890-с буудгүй аялал байхгүй. Тэгээд тухайн компанитайгаа яриад бас ингээд харилцан 790-с болгоцсон. Ер нь бол 800 мянга болгоцсон гэсэн. Тэгээд яг энэ аялал дээр бид нар байгууллага одоо тий ажилчтай амраах гэж байгаа ингээд эсвэл бүр нэг гоё гэр бүлээрээ амарч гэж байгаа юм хүмүүсээ л ороосай гэж бодлоо. Маш гоё нэг шинэлэг аялал гарах гэж байгаа. За энэ нь болохоор би 8-аас 18 насны одоо манай хүүхдүүд амралт болох гэж байгаа шүү дээ. Би өөрөө дөрөн хүү нэг охинтой байхгүй юу? Харахаар тэд нар ч ингээл хичээл дугуйлан ингээл амар их ядардаг байхгүй юу? Тэгээ одоо нөгөө нэг орчинч тийм болцсон. Зав чөлөө гарал утсан ухаар бид нараас илүү баг нөгөө ядаргаанд уулын дээхэн үед хөвгчүүлч юм уу одоо за бүр байга над чиг нэг 45-аас дээш насныхан ядаргаанд ордог байсан бол одоо тэр жоохон хүүхдүүд чинь янзан бүрийн ядаргаанд орж ийн эрдэсийн дутагдалд орж ийн. Тийм учраас тэр хүүхдүүдийг аав ээж нь завгүй байгаа шүү дээ. Ажилтай. Та хүүхдээ юунд ч санаа зовхгүйгээр зөвхөн надад даатгаад аялуулаарэ. Би таны хүүхдийг эрсдэлгүй, үнсгэхгүй, ядраахгүй. Хамгийн гол нь бид нар хүүхдүүд авч явж байгаа учраас бас бүх нөгөө нэг том хүн авч явдгаасаа илүү бид нар аялын унаануудаа хүртэл маш сайнаар төлөвлөж байгаа. Ингээд 3 сарын 30-нд хөхөт датууны 7 өдөр 6 шөнийн аялал гаргаж байгаа. Ерөөсөл 90-д орлоо
бүх цагийн хоолтой. Өдрийн 3 хоолтой. Дээрэс нь усан паркд тоглох бүх юу нь үзүр үйлчлэгээнийх нь үнэн орцсон. Фентфул гээд Датун хотод байдаг Диснейленд. Датун хот маань өөрөө хятадын хамгийн хотлог байдаг байхгүй юу? Тэнд байдаг усан парк маань маш гоё. Тэгээд гадна парк Диснейленд. Би яг хүүхдэд зориулсан хөтөлбөр. Хөх хот дээр болохоор бид нар хүүхдүүдтэй далайн аквариум, амтны хүрээлэн, шинжлэх ухааны технологийн музей тэр нь бол бүр маш гоё. Тэгээд дээрэс нь бид нар байгалийн музей үзүүл. Энд Монголын байгалийн музей юм байдаг бол Өвөр Монголд юм байдаг юм байна. Өвөр Монголын маань газар нутаг ер нь нэг иймэрхүү байдаг юм байна. Байгаль нь энэ Тэдэн аймаг, Тэдэн хошуу тодорхой хэмжээгээр хүүхдүүдийнхээ мэдлэгийг тэлэх сонирхолтой. Ингээд зорлоод хүрсэн чинь 6 наснаас эхлээд орж ирж байна. Тэгэхээр нь би за яг болно. Ягаад гэхээр бид нар ерөнхийдөө энэ аялыг 15 хүүхэд тутамд нэг хүнтэйгээр авч явна. Ер нь бол нэг 2-оос 3 гүрв баг нэг дараа бүрдэх боломжтой болж байгаа. Тэгэхээр ягаад гэхээр бид нар ч нөгөө нэг тэр олон хүү. Гэтэ миний төсөөснөр бол одооний хүүхдүүд маш мундаг. Бие даах чадвартай байгаа. Аав ээж нь байхгүй. Эмээ өвгөн тэнд явахгүй. Тийм учраас тэр хүүхдүүд хинтээ хаан яаж харьцах уу гэдгийг мэддэг. Би манай хоёр том маань 23-тай 22 залуу. Нөгөө гурав нь жоохон баггүй. 12-тай 7-тай 8-тай 3-т байгаа байхгүй. Тэгэд би тэр гурав дээр бол жишээ авч байгаа шүү дээ. Би чинь хажууд нь нараад өсөж байгаа. Энэ хүүхдүүд бид хоёртой байхаараа ингээд аав ээжтэйгээ байхаараа нэг өөр өйдөг бол ганц ганцаар нь шүү дээ явуулж чаар. Манай хүүхдүүдийн хүмүүс тэгэдэг байхгүй. Хөөх хүүхдүүд чинь ийм айхтар болчихжээ гэдэг. Гэр нь яг тийм. Бараг том хүмүүстэй явуулснаас илүү надад бол гой хаппи явах. Би тэр хүүхдүүдтэй гой байнгал гой нөгөөдг нь энерги нь ирч хүчин нэг сайхан энэ аялал дээр бол би өөрөө заавал нэгийг нь аваад явна. Менежер охтуудтайгаа хамтдаа явна. Тэгээд маш гоё эрсдэлгүй та нар битгий айгаарэ. Манайхан нэг тийм сонин одоо нөгөө нэг сэтгхүүн жоохон тийм. Одоо ингээд цуг ингээд аав гэж датунд ингээд усан парк марк дээр оцсон ч гэсэн 7-тай 8-тай хүүхдүүдээсээ холдохгүй өөрсдөө амарч чаддггүй байхгүй. Тэнд ерөөсөө манайх шиг улс биш шүү дээ. Тэр чинь хүүхдэд ээлтэй улс. Нэг тоглоом байлаа 4 аврагчтай. Ерөөсөө л иймхэн басан байсан ч тэнд 4 аврагч тойр сосчдаг. Тэр хүүхэд одоо эрэгтэй хүүхэд шиг ч 2 эрэгтэй 2 эмэгтэй. Тэнд нэг би бүр яг нүдэн дээр харж ирсэн нэг 5 настай манай айлгч шиг гээд ингээд эрэгтэй хүүхэд жоох хүүхэд ингээд хавчсан шүү дээ. Тэхэд шууд нэг эрэгтэй нь аваад 0 руу аваачаад тэр хүүхдийг бие цулаад буцаагаад аваад ирдэг. Ер нь бол ерөөсөө тэр хүүхдийг маш их тэгдэлдэг улс. Ялангуяа хятад улс бол тэнд чинь хүүхдийн эрэх ёо тэр хүүхд бол тэр тоглоомын төвд одоо надтай бас явах гэж байгаа айлгч нар дунд маань эмээ өвөөг нь хамт явуулах гэж байгаа хүмүүс байгаа. Би тэр аав ээжтэнд хэлсэн. Эмээ өвөөг нь бол битгий тэр хүүхдүүдийг хамаар гэж хэлээрээ. Өөрөөсөө сайхан хүүхдүүд нусан парк тоглож яхад хоёр хөгш нь далд өгч байгаа хоёр хөгш байна лээ. Хөгшчүүл маань халуун шандаа оржиг. Тийм үстэй. Ингээд өөртөө сайхан амарч. Гэхдээ би харин тэр хоёр хүчний бүр дусна амраах гэж байгаа. Сайхан амарчиг. Тэгээд бас нэг иймэрхүү санал орж ирээд байгаа маа. 30-ны аялал дээр маа нэг өдөр нь бид нар бүтэн нөгөө гадна парк тоглохгүй гэсэн үг лээ. Тэгэхээр нөгөө нэг бас нөгөө нэг хідэн нөгөө нэг настаа хүмүүсээ бас явуулчихад. Тэгэх юм бол би тэр үед нь өчтөр нэг хүн над руу ярахаар нь баг болгоё гэж утсан. Атус маа нугасаа бид нэг өглөө өргөж өчөөд орой авах юм. Тэгэхээр Датун хот маа утаа ордог зам гэдэг байхгүй юу? Ер нь бол утаа орох утаа гэдэг мэдэн шүү дээ хөвгчүүлээ очдог. Тэрэнд хөхөт датум утаа гэдэг маршрут байдаг байхгүй юу? Тэгэхээр би тэр хөвгчүүлээ тэр хооронд нь утааны зам руу яваад нэг ирж очихын 100 км катт бол гайгуул дээр ирж очиход. Тэгээд тэнд нэг 5 А зэрэглийн Юнганы чулуун бурхны цагцлбар газар гэдэг бар бас маш гоё тийм нэг шашны юу байт. Одоо ер нь бол утаа айлын хөтөлбөр байхгүй юу? Тэрийг нь би нэг хөвгчүүлээ баярлуулад тэрийг нэг аваачаад үзүүлчихэд буцаагаад ирээд та хангалттай амжинд би тэд хүүхдүүдтэйгээ явжлаа тэнд бас жолооч маань явж гин очоод болохгүй л нэг охноо нэг аяллаахаа менежерийг дагуулж гин тэгээд хөгшчүүл маань бас яг уу нэг утаа ороод амжихгүй байгаа хөгшчүүл маань энэ хүүхдийн маань аялалд хамт явж байгаа хөгшчүүлийнхаа бас тэгээд ер нь бол хүн баярлуулах их дуртай. Ингээд үзэгчтэй өнөөдрийн маань кофе цай нэвтрүүлгийн энэ дугаарт за Анди ихтгэл зэтгэл компани үүсгэн байгуулагч захирал Хишигний Маралцаж та бүхэндээ Анду Travel-ийн аяллаутын тухай мэдээлэл хүргэлээ үзэгч та бүхэн энэхүү компанийн аяллаг сонирхож байл дэлгэцэн даваар гарч байгаа утсаар холбогдсон илүү дэлгэрэнгүйг аваарай гэж зөвлөе. Ингээд та бүхэн үргэлжлүүлээ бэлтгэн хүргэдэг мэдээлэл нэвтрүүлгүүдэд хүлээвч үзнэ үү.